Дархуул аймгийн засаг даргын санаачилгаар нийгмийн салбарын харийн агентлагууд нэгдэж нийгмийн үйлчилгээг танд сарын аяныг өргнүүлж байна. За Дархан сумын 13-16 дугаар багийн Ахмад Настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд, Орц Гонголд амьдрах иргэд за хорхоос суллагдсан зорилттой бүлгийн иргэдийг эрүүл мэндийн үзлэгт хамруулж байна. За энэ хүрээнд 700 гаруй иргэдийг эрүүл мэндийн үзлэгт хамруулсан гэдгийг хэлж байна. За үзлэг 3-р өдрөө аймгийн нэгдсэн эмнэлэгт үргэлжилж, за нарийн мэрэгжлийн 7 эмчийн бүрэлдэхүүнтэй баг 5 төрлийн шинжилгээ авчээ. Нийгмийн үйлчлэгээ танд гэсэн юм маань үргэлжлээд явагдаж байгаа. Тэгэл эрүүл мэндийн үйлчлэгийн хувьд бол 3 өдөр үргэлжилж байна. Тэгээ манайх энэ хугацаанд бид нэр 700 гаруй хүнийг үзсэн байгаа. 7 мэрэгчлийн эмч үзэж байгаа. Шинжилгээг бол 5 төрлийн шинжилгээ авж байгаа. Цусны шээсний шинжилгээ, хотоодны хеликобактер үзэх, тэгээд цусны дохт юм бүү илрүүлэх, тэгээд юуны амаа хүзүүний хавдар илрүүлэх шинжилгээнүүд эмгтээчүүдээс авж байгаа. Ийм шинжилгээ ерөнхийдөө бол хамрагдлал маш сайн байна. Манай багийн дарганаар энд маш одоо өтөктэй оролцож мусад энэ сонголт маш зөв сонгож авчирч байгаа. Одоо жишээ нь хэд зөв одоогийн байдлаар хариун гарсан шинжилгээнээс хэд 100 гаруй хүний шинжилгээ авахд 7 тэмүү илэрч авч шээтэй. Тэгээд аль болохоор бид нар залууч энэ үсрэгт хамрагдж байгаа залуучуудаа хамруулж оруулсан байна. Тэгээд эргээгээд энийг бас үн төлбөргүй эрүүлж үлэх юм арга хэмжээ авна. А энэ хотоодны хеликобактерийг үзэж эхэлснээс хойш бол 2-3 хүний эмчилгээнд хамруулахаар ингээ ярилцаад байна. Тэгээд ер нь хариунууд бол жахаа нөө тэр өдрөө гардаггүй маргааш нь өөрөөс гардаг учраас одоо дараагийн арга хэмжээг дараагийнхаа үйл ажиллагаанд бид төлөвлөд явах юм аа. Нийгмийн үйлчлэгийг танд аяны хүрээнд зорилттой бүлгийн иргэдийг эрүүл мэндийн үзлэг оншилгоонд хамруулан асаргаа суулгааны тусламж үйлчлэгийг үзүүлж, за боловсролын бичиг баримтыг нөхөн өгч, суур олон бүрэн дунд боловсролыг дүүтсэн хөтөлбөрөөр нөхөн олохно. За түүнчлэн имийн холбооноос дархлаажуулалтанд хамруулах ажлыг ч өрнүүлж байгаа юм аа. 14 дугаар багийн иргэ. Багийн дарга хэлсэн. Тэгээд ирсэн чинь. Би сая бүгд нь үзүүлсэн. Өдөрлөд би бол их би муу байсан хүнтэй тэгээ одоо бол ан юу сайхан болчиход явж байгаа юм байна. Энэ эмчлэрийн буян л гэж бодож байна. Сайхан санагдаж байна. Нус ингэдэг үзэж хараад нийтлэг журмаар ян зүрийн амьдралын доголдолтой улсууд байна. Явж чадахгүй өвчтэй зовлонтой тэргэнцтэй 9 жирийн амьдралын төвсөн бол харилцан адилгүй байна. Одоо энэ барцгар нийгэмт чинь ерөнхийдөө хүнд нөхцөлд амьдарч байна. Тэгэд бидэнд бас их хэмжээний тусламж дэмжлэг үзүүлээд ингээд сэтгэл санаанд маань дэмжлэг өгөөд эрүүл мэндийн даралт маань ч гэсэн эрүүл мэндийн зөвлөгөө өгөөд даралт чинь тийм юм байна тэгжээ зөвлөгөө өгч байгаа явагдал баяртай байна аа. Амгийн удирдлагуудын зүгээс төрийн болон төрийн бас байгууллагуудыг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хийсэн бүтээгдэхүүнийг худалдан авах уриалга дэвшүүлсэн. За энэ дагуу сэтгэл шингэсэн үйл нөхөрлөлийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хийсэн түлхүүрийн онцрыг од энэрэл зөвсөлбөр сургуулиуд өөрсдийн таних тэмдэг лого бүхий за 250 ширхэг түлхүүрийн онцрыг худалдан авч хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд дэмжиж байна. Нийгмийн үйлчлэгийг танд гисэн сарын аян зохиож байгаад бид нар нийгмийн болтгын гисэн зохион байгуулж байгаад бид нар хөгжлийн бэрхшээлтэй улсуудын үйл ажиллагааг дэмжиж байгаад маш их баяртай байна. Бид нар 2015 оны 2 сараас эхлэн энэ бүх боловсролын сургуулиуд, ихтэй сургуулиуд, төрийн байгууллагуудад, гац хэр сургуулиудад ингээд таних тэмдэг логоогоор төлбөрийн асар гэж өгсөн байгаа. Аа тэгээд одоо энэ колтаргийн сарын аяны хүрээгээр бид нар энэ үйл ажиллагааг дэмжиж чад маш их баяртай байна. Бид нар одоо сэтгэл шинжлэх ухааны үйл нөхөрлөлт нь 7 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд өнөөдөр ихэд одоо бид нар од зохицол бүр 200 гаруй төлхөрийн асар захиалсан байгаа. А энэрэл сургууль захиалсан байгаа. А нодин 2 сар 3 сард бол одоо юу оюуны ирээдүй, ус суваг, ангаахын их сургууль, а дотор гэлтсүүд ин таних тэмдгийн логнуудаар төлхүүрийн осрууд нөгөө жолооны үнэлтийн хавцснууд захиалсан байгаа. А энэ сургуультай та онцлон хэлэхэд маш их баярлалаа гэж дамжуулж хэлмээр байна. Аймгийн хэмжээнд 3790 хөгжлийн бэрхшээлтэй иргэн за 400 гаруй хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд 6200 өргөтлөгөөлсөн их эцэг 8000 гаруй ахмадуудын 16% нэмзэг бүлэгт хамаардаг. Аймгийн нийт хүн амын 9.4%-ийг за дээрх зорилттой бүлгийн иргэд эзэлж байна. За эдгээр иргэдэд нийгмийн суур үйлчилгээг цогцоор нь хүргэх за ялангуяа зорилттой бүлгийн иргэдэд тэгш хүртээмжтэй хүргэж тэднийг бие даан амьдрах цаашид хөгжөхөд дэмжлэг үзүүлэх тулгымцсан асуудлыг шийдвэрлэх зорилгоор за нийгмийн үйлчилгээг танд сарын аяныг зохион байгуулж байгаа юм аа.